Бямби урлаг контентийнхоо ээлж дугаарыг бүгд найрамд Өмнөд Судан улсаас нэвтрүүлж хийж байна. Тэгээд өнөөдөр бид Өмнөд Судан улсын Бинтүү бааз дээр өөрөг гүйцэтгэж байгаа Монгол улсын инхийг сахил ажиллагаанд оролцож 14 дугаар ээлжийн мот хуудлын батальоны нэг ээлж харуулын цэг дээр харуулын байран дээрээс та бүхэнд төлөвлөж байна. За хөтгөрөө жоо YouTube-д шоу. За ингээд бид нар Өмнөд Судан улсад Бинтүү бааз дээрээс дөрвөслийн хоорондын үйл ажиллагаанд эргүүл хийхээр гарч байна. Тэгээд өнөөдөр бас энд манай Монгол улсаас нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахил ажиллагааны 14 дугаар ээлжийн мот хуудлын батальоны захирагч хорондоо Эрдэнэ үлэг захирагчтай замаа манай хамгаалтын засгийн хамт олон мэдээ тавьж ирж байна. Бадманы өнөөдөр хамгаалалт нарч байгаа тийм ээ. Ингээд бид нар баазын хашаанаас гараад явж байна. Баазын хашаанаас гараад одоо шаах үлээ. Одоо бид бүхэн шалган нэгээсээ хөдөлгөөн үлдээд одоо майк нэг харуулын цэг нэг дээр харуулын нэг цэгийн үйл ажиллагаатай танилцсан. Тэгээд энэний дараа майк 5 буюу харуулын цэг 5 дээр үйл ажиллагаатай харуулын цэгийн цагийн манарчийн үүрэгтэй танилцаад тэгээд дотоодын дүрстэй хоорондоо дээд дүрээр хөдөлгөөн үлдэнэ. Тэгээ яг тухайн тэр дөрөвдүгээр харангоор явж байгаа үед нь би тань мэдээллийг шаардлагатай мэдээллийг тань танилцуулж байна. За манай батальоны харуул хамгаалтын 3 дугаар ороотын бие бүрэлдэхүүн баазын харуул хамгаалтын үүргийг харуулын 8 зэгээр гүйцэтгэдэг. Одоо бидний энэ одоо үүрэг ажиллагаатай танилцах харуулын зэг бол үндсэндээ бол бусад зэргийн одоо харуулын зэгүүдтэй адилхан онцлог нь бол эмгтэй зэргийн албаагчид энэ үүрэг гүйцэтгэж байгаа. Яг төв зам дагуу үндсэндээ хамгийн бас санар сэрэмжтэй үүрэг гүйцэтгэж харуулын зэгийг нэг байгаа. Айшаа гэх юм уу те? Энэ одоо харуулын цэг нэг харуулын цэг нэг майк. Үндэс сайдд 10 дараа гашин зүтгэв. 10 дараа хошууч алтас. Олноо. Харуулын дараа хэд нэг ээлжний хэдэн харуултаа гарч байна? 48. 48 зэрэг авах. Харуулын 8 цэг шалган нэг цэгтэй. Хүндэт сайдад майкны хяналтын сектор дэлгэрсэн зурчил бай. Цагийн манаач дэд ахлах тооч юм уу? Отгон чамыг өглөө хэдэн цагт харуулсан? 8 цаг. 8 цагт гарсан уу? Хэзээ өглөө 24 цаг. 6 цагаар. 6 цагаар хэлэх юм уу те? Тэгээ харуулын цэгийн орон нутгийн замын цаатал одоо энэ чинь битүү устай юм биш үү те? Тийм битүү устай. Та хэдэн гол одоо үүрэг бол үндсэндээ замаа хямдаг юм байна. Төв замын цэргийн хөдөлгөөн, бусад хөдөлгөөнд хяналттай хүмүүс давхар 2 шалганаар орж ирж байгаа машин ажилчдын хөдөлгөөнд хяналттай. Энэ Бинтүү хотоос хойш гарах үндсэн зам нь ерөөсөө л энэ байна. Тэгэхээр одоо энэ хойд Суданы хил ойрхон байгаа. За манай 3 дугаар ээлжийн үед бол энэ яг энэ төв зам дээр хоорондоо буудалсан зэвсэгт мөргөлдөө болж байна. Тэгэхээр цагийн байдал хүндрэх юм бол ерөөсөө энэ замаар нэг үл гадагшаа орох гарах хөдөлгөөн эсвэл орж ирэх хөдөлгөөн. Тэгэхээр бидний яг энэ төв замын хяналт үндсэндээ бол манай нөгөө талдаа бол Ганы хариуцж байгаа ч гэсэн үндсэн байдлуудыг манайх байж байгаа. Энэ үүрэг гүйцэтгэж байгаа зэргийн албаагчдын хариуцлага бол маш өндөр. Энийн ард манай баазын аюулгүй байдал Сүүлийн үед ч одоо нөхцөлөд амраг болоод байгаа шүү тийм ээ. Докторгүй болох талаар явж байна. Учир нь ихээр одоо иргэний дайны дараа эвлэрлийн гэрээ байгуулж зөргөлдөгч одоо 2 омгийнхан үндсэндээ засгийн эрхийг хуваан ээжлэн барьж байгаа. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч нь одоо Салва Кир, дэд ерөнхийлөгч ингээ хуучин байлж ирсэн талынхын толгойлогч нь тэргүүн дэд ерөнхийлөгч Рик Мачар ерөнхийлөгчийн талынх нь болохоор Өмнөд Суданы батлан хамгаалах хүчин гэдэг зэвсэгтгүчин дэд ерөнхийлөгч нь мөн өөрөө зэвсэгтгүчин. Тэр нь болохоор Суданы ардын чөлөөлөх арим. За энэ хоёрын хооронд Суданы ардын чөлөөлөх армийн дэмжлэгтэй цагаан арим гэдэг одоо манайхаас зүүн талын мужид сая үндсэндээ зэвсэгт мөргөлдөн гараад 20 гаруй зэргийн албаагчид одоогийн байдлаа амь өргөгдсөн. За үүний улмаас тэргүүн дэд ерөнхийлөгчийн нь одоо мэдлийн зэвсэгтгүчнийх нь удирдлагуудыг эрх баригч одоо хүчнийхэн баривчилсан. За нүүбийн
онгоц өчигдөр одоо халдлагад өртөөд нэг одоо нисгчин газар дээр түүнчлэн уг нисдэг дэргэнд явж исэн Суданы ардын чөлөөлөх армийн генерал нэлээдгүй олон цэргийн албаагчтай авд амь өргөдлөө. Амнаас алдсан. Амнаас алдсан. Өчигдрийн орооны тагнуулын мэтээгээр Манай цэргийн албаагч бас нэлээд хүнд нөхцөлд албаад юм биш үү жанжаач дараа. Тэгээ ер нь бол нэгд дэмж ажиллагаанд оролцох тухай хуулийн дагуу зөвчний жанжин штаб үүрэг гүйцэтгэж байгаа цэргийн баг болон ажиглагч цэргийн штабын офицер үүрэг гүйцэтгэж байгаа офицер ахлагч нараа бол мэрэгжлийн удирдлагаар хангаж идэг. Тэгээ манай цэргийн багийн удирдлага за тэгээ 7 улсад үүрэг гүйцэтгэж байгаа ажиглагч нар 7 хоног болгон биднэрт мэдээ өгч байгаа. Тэр мэдэн дээр нь зөвчний жанжин штаб үнэлгээ дүгнэлт хийгээд холбогдох шийдвэрүүдийг өгөөд тэгээд энэ цэргийн баг тэр шийдвэрийн дагуу ажиллагааны газрын дээр үүрэг гүйцэтгэж байгаа. Батальоны удирдлагууд хамт олон цуг албааж байгаа ахлагч офицерууд нь маш шилдэг албаагч нар байгаа. Тэгээд миний хувьд гэх юм бол удан дамжсан хилчин байгаа. Аав минь одоо хурандаа цалтай хилхэмэл хөрхий газраа ажилладаг. Тэгээд аав минь бас өмнө инхээсийн ажиллагаанд явж исэн. Тэгээд миний охин ингээ хамгийн халгааг аваад инхээсийн ажиллагаанд явж байгаад баяртай байна гэд гаргаж өгтөө өмсөжсэн үүргээ сайн гүйцэтгээд ирээрэй гэж хэлж байсан. Аавынхаа захиасын дагуу энд харуулын үүрэг гүйцэтгэж байгаа. Мөн хил хамгаалах байгууллагаас ирсэн цөөхөн эмэгтэйчүүдийнхээ нэг болж байгууллага төлөөлж ирсэндээ маш их баяртай байна. За. Энэ дөлөө. Ой дөлөө. Машин андуурсан юм шүү дээ. Манай хоёр харуул бүсгүй бол мундаг ба шүү дээ. Өөр сурцсан. За одоо бид чааш хөдөлж байгаа үлээ. Одоо бид хүн майк 5 буюу харуулын цэг 5 руу хөдөлгөөлж байна. Цаг манай ч өөртөө танилцсан. Харуулын цэг 5-ын онцлог нь Онцлог нь үндсэндээ яг нэг дотоодын дөрвсдийн хаарын буюу IT бюрога яг харсан, сектор нь харсан. дөрвсдийн хооронд. Тэгээд дөрвсдийн хооронд харсан яг хөдөлгөөний одоо яг гол анхаарах хүссэн цэг байгаа. Саяных чинь бол харуулын гол төв зам руу. Яг төв зам бинт түүгээс хойшоо Өмнө Суданыг холбосон. Тий. Гол зам ба Төв шорон зам. Энэ ч бас баг тэгээд засмал зам хатууштай зам гэж байхгүй. Ер нь шорон замтай Ер байна нь тий шорон зам яг энэ хэсэгтэй бол. Ер нь улсын хэмжээнд их хатуулсан зам багтаа гинэ. Баг баг. Ерхий нэг Жуба нийслэл хотон л харцагтай. Дөрвсдийн хооронд чинь нийтдээ 135 мянган Одоо иргэн байгаа юм. тий одоо яг манай энэ бидний очих байгаа дотоодын дөрвөстэй хооронд 135 мянга орчим одоо иргэд дотоодын дөрвөстэй арилж байгаа. Тэгээд үүнээс гадна одоо манай 2 дугаар оцын үүрэг гүйцэтгэж байгаа харин одоо эндээс 100 тийшээ 113 км-т оршдог. Хойд Суданы хилтэй залгаа. Тэнд бол одоо манайхны үндсэн дөрвөс буюу одоо дайн байлдааны улмаас нэг улсаас нөгөө рүү дөрвөж орж ирсэн иргэдийн хоорон байдаг. 70 орчим 70 мянга. Нийт үндсэндээ яг Unity манай энэ секторын мужид болохоор 380 мянган дөрвсдийн орон нутгийн дөрвсдийн орон байт юм бэл. Энэ ногоон талбай байна уу? Энэ ногооны талбайнууд. Баасан генерал урд нь ажиллагаанд хаана явж илээ? Өмнө Иракт Иракт. Ирак хэрэгжлийн ажиллагааны зоодоор ажиллаж явж исэн. Тэр үед жоохон нөгөө Иракын дааны дараах сэргэн босох ихээс хөлөх ажиллагаа хийж исэн. Польшийн дивизтэй хамтарч үргэлжлэж исэн. Одоо нөхцөл байдал таарах юм бол Иракууд бол цэнгүү нөгөө амжиргаагаа тэтгэдэг. Тэгээ аж ахуй талаас үзсэн. Тэгээ энд бол үнэхээр яг ядуу хувь заяа тийм нэг ирээдүйг гэсэн ханхуй юм шийдсэн. Хэрэгтэй байна. Иракт харьцуулбал бүр харьцуулах аргагүй нэ тийм. Иракт бол яг Даны хүүд нэрвэгдсэн нийт ард түмнэр бос одоо юу гэдэг хөгжийн амьдралаа дэвшүүлээ гэсэн тийм сэтгүүтэй. Энд бол одоо ингээ харахад бол өнөөдөр хоног өнгөрсөн л Дөрвсдийн он хизээ байгуулагдсан юм байна. 2013 он буюу одоо Суданы 3 дугаар хэмжээ
эхэлж ирсэн. 2013 онд 13 оны 12 сард нөгөө одоо төсвөл мөргөлдөөн тухай болоод тэгээд орны хойд судаанаас бол нөгөө орон нутгийн омгуудаас мөргөлдөө эхлээд 2013 оны 12 сараас эхэлж ирсэн. Миний би өөрөө Суданы 4-р ээлжээр ирж ирсэн. 3-р ээлж ирсэн. Яг цагийн байдал тий 10 жилийн өмнө ирж ирсэн. Тэгээд яг нэг 3-р ээлж цагийн байдалтай ээлж 13-р ээлж Монбат 4-өр би одоо тэр үе төрсөн өвчнөд өнөөдөр 14 нас хүрчихэж байгаа. тий 14 5-тай хүүхдүүд болсон. Харуул хийж явах чи одоо эх орон бодогдсон, аав ээж бодогдсон, найзууд бодогдсон, өөрсдөө хийж байгаа ажил бодогдсон. Энэ хүмүүстэйг харьцуулах харахаараа төрж байгаа сэтгэл юу вэ? Үүрэг гүйцэтгэж байгаа ер нь тэгэл Суданы ард иргэдийг хараад ер нь Монгол орын сайхан орн байна да гэж байна. Цаг агаараа үздэг. Энэ чинь бол халуун борооны үйлрэл, халууны үйлрэл хоёр үйлрэл та. 5 сар бол тасралтгүй өдөр болгон бороо ордог. 6-7 сар бол ингээд 40-с 50 градус салдаг юм байна тийм ээ. Одоо Монгол ер нь тэгэл 50 орн юм байна. Амгалан энд бол тэгэл байнгын хүмүүс айдастай байдаг ч юм уу тийм. Монгол 50 гэдэг ирээд одоо хамгийн сайхан орн та. Монголчууд бид нар бас дэлхийн одоо инх 50-ыг тогтоох үйлсэд бас ингээд инхийг сахиул ажиллагаанд оролцоод хувь нэмрээ оруулж байна. Энэ бас нэр төр хэрэг тийм ээ. Анх ажиллагааны газар орно гэхэд халуун байсан, хөгжин байсан. Одоо ер нь үүрэг гүйцэтгэж 4 сар гарсан бас ер нь ажиллагааны газар орноо дасч очоод цаашлаа үүрэг гүйцэтгэж асуудал болсон гэж ойлгож байна. Гэр бүлтэй юу? Аав ээж хамт амьдардаг. Аав ээж хамт. Найз охинтой юу? Найз охин байхгүй. Та нар ч одоо ингээд 2 хоногт нэг удаа харуул хийж байгаа шүү дээ. 24 цагаас харуул хийх чинь бол эдний дөрвөслийн хооронд одоо болж байгаа амьдрал үйл явдлыг бол бүгдийг харж мэднэ. мэдж байгаа тийм ээ. Тэгээ харж явах тэрээс ирчүүд нь сайхан модны сүдэр суугаад хөлөө мөг тоглоод ирчүүд нь эмэгтэйчүүд нь ногоо тариал тэгэл толгой дээр нэг том хүнд ачаа тавиал явж идэв шүү дээ. Энэ нууранд одоо тогтоол усанд хувцас угаагаал. Ирчүүд нь тэгээд нэг хаяа нэг ирж тогтоол усанд ороод сэрүүцэл. Сэрүүцэл. Эмэгтэйчүүд нь л ер нь голцоогоо юм угаагаад хар бор ажиллаа идэх юм уу тий. Ногоо тарин малаа малсан. Тийм бүл ажилладаг. Ирчүүд Хүнд сайд цагтай эргүүдийн бүлгийн дарга сурч агалч хам баяр. Дөрвөслийн хооронд Бэлтгэл бааз хоёр ч өчөнд бол нэг 10 шиг ус дотор яатсан юм шүү дээ. Ерөөсөө тийм. Одоо энэ Пинтүү хотоос энэ Unity мужийн нийслэл Пинтүү хотоос нэг 15-20 орчим километрээс цаашлаад үер татраад хуурай газар эхэлж байгаа. Хойш бол битүү ус байсан. Одоо ингээд татраад одоо бид нар бол үдээс хойш явхад сая танд харагдана. 20 орчим километрийн санаас бол энэ үерийн нөхцөл байдал гайгүй намжаад эхэлж байгаа. Ойрын хугацаанд ойрын хэдэн жилдээ бол энэ үер татрахгүй юм шиг байгаа. Тэгээд нэг 120-130 мянган дөрвөсөд одоо манай цэргийн баазыг оролцох юм байрлаж байгаа. Тэгээ энэ нэг талаасаа үерийн ус нөгөө талаасаа нийл бүрэнтэй шугад хэлсэн учраас загас ихтэй байдаг юм байна. Өөрөөр хэлбэл бол энэ дөрвөсөд ямар ч байлаа гэсэн хүнс төжлийн хувьд хэрвээ нэгдсэн үндэсний байгууллагын хүмүүлгийн байгууллагуудын хүнсний тусламж зогслооч гэсэн яг одоогийн байдлаар өвөлттэй байгаа нөхцөлд загсаа ямар ч байсан бариад хоол төжлийн хүмүүс орохгүй хэмжээнд байх боломжтой юм байна. Сургууль уу те? Яг ингээд ирэхдээ одоо орон нутгийн одоо дөнгөслийн хооронд яг энэ Оох. сургуулиуд нэг ийм л орчин байна. Энд нэг Сургууль. Аа. Нэг Тэгээд 135 мянган хүн дотор ийм сургууль 2-3 л байгаа мó. Энэ хамгийн том сургууль уу те? Тэгээд саяны хоёр хүүхэд энэ сургуульд сайн сурна тэгээд энэ сургуулиудад төгсөөд ихтэй сургуульд орно тэгээд улсынхаа дарга болно гэж шүү дээ. Энэ сургууль төгсгөрөө дараад нь ихтэй сургууль сайн сургууль орж чадах уу? Чадна. Чадна уу те? Yes. Чи ямар мэргэжлээ авах хүсэж байна? Мэргэжил ямар мэргэжлээ авах вэ? Оо. Жолооч болох юм уу? Цэрэг болох юм уу? Багш болох юм уу? Эмч болох юм уу? Саасран дарга болвол. Бинтүүний дарга. Бүр Суданы дарга болох юм уу? Yes. Маш сайн хичээлээ сайн хийх хэрэгтэй тийм ээ. Хичээлээ сайн хийх одоо сургуулийн багш нар байна уу? Та сайн зааж байгаа? Ва. Энэ даага мяа. Жохон мяа байна уу? Ара экотр гайва. Энэ сургууль сурч байгаад улсын дарга болно гэхээс том өрөөдөлтэй биш бас. Багш нь ямар байна гэсэн жаахан мяа гэдэг. Одоо нөгөө хэд хатны удирдах учраас сургуулиуд онцлог. Фүү. Чи
Чи одоо ширээ сандал самбар мамбар хаа ингээд тийм биш тий. Ширээ байхгүй самбар тэр биш тий. Тэгээ одоо энэ дээр ингээд суугаад тэгээд дэвтрээ бариад тэнд багш зогсоо багшийн ширээ сандалаас алга байна. Яа. Одоогондоо энэ улс маань залуу улс 12 оноос дөрвсөн он байцаа 13. Тэгэхээр одоо энэ босс мосчинд одоо анхны төгс. Анхных нь мундууд нас гэнэ. 3-4 настай байж байгаа л нөгөө одоо сая өөрөө хэлсэн шүү дээ. Бичиг би бол бичиж чадахгүй. Гэхдээ нөгөө монголоор ярьж чадна гэд. Тэгэхээр яг одоо үндсэн араб англи хэлний болыг бичгээр сурчиж байгаа. Өөрийнхөө сонирхлоор одоо монгол хэлийг зөвөр одоо манай цэргүүдтэй таарад ингээд сургалт итгэжүүлээд гэж цааш явж байгаа. Өөрөө бол бичиж чадахгүй гэж байгаа. Тэгэхээр одоо энэ саяны хүүхдүүдээс л ирээдүйн юмуд төрөх байх гэсэн. Тэгээд тэр хүүхдээ бас ийм сайн хүмүүжж чадчих. Ингээд энэ ангиуд бүгд адилхан баг тий. Тистанын доо жаагам мэдчих. Хэний дууга? Тистан. Yes. Тисанто. Тэ. Өнөөдөр сайхан байна, браза, өдөр бүрэн байна, тарза. Арга сайн мэдгүй. Нэг өдөр сондоо тэгээд байж байхгүй. Yes. Мамо наачир мана уйли тойри машин сууч явлаа. За мэдчихсэн. Би жоо мэдээстэй. Харин тийм ээ. Ягаар өөр мэднэ. За. Чики чин бичээ чикхэ уруугая. Тамаго ха гоё. Мундаг байж. Савди. Самый научно сайчи орсон. Зя. Хандшин бас өрхий байна тий? Хандш асуудал юм байна. За ингээд орнууд энэ одоо яс гоё орно. Хөлөө шургуулаад хүүхдүүдэд аваад ирсэн. Чиний өөрийнхөө батцыг хаад байна. Чиний батцыг ороо тий? Чи болоод спортын мастер үү? Цааны спортын мастер. Сая Машин аваад тэмцэл орсон. хөлөө шургуулаад хүүхдийн ч юм уу? Сууг чирээ болчиход. Эн чи одоо тэгээд дээр авдраа тавьчихсан юм. Авдруу одоо энэ. Баах машин тавьчихсан бай. Нэг арга стеснэр байсан. Өөрийгөө баатаж байгаа энэ Бацаа гэр бүлтэй юу? Байхгүй. Гэр бүл байхгүй чи ийм жоох машин зогсож юм уу? Мотор машин фэрэс. Энэ баах машин зоглоод өөрөө хийх юм уу те? ийм хобби байна. Хобби юм. Тийм биш. Энд ч одоо хэдэн хүн амьдарч байгаа юм? 1 2 5 амьдарч байгаа. Энэ орчин бас даваа жаглаа ороо. Компьютерээр тавьчихсан. Даваа жаглал найз охинтой биш тий? Тийм. Найз охин юу идэх вэ? Одоо багшилдаг математик багш. Математикийн багшаа? Тийм. Санаж гэнэ үү? Санаж. Ерөөс бүгдээрээ нэг юм авдартай юм а тий? Хараа танаар тэгэл Өөрсдөө хөгжүүлэх болон хүмүүстээ сонирхолтой номоо уншаад Бүх зүйлийн арга олддог зүг биш тий? Яг ийм л өөдрөг байх хэрэгтэй шүү дээ. Болохгүй юм гэж байдаггүй гэсэн ном шүү дээ тий? Бүх зүйлийн арга олддог. Чиний ном уу тий? Яг зөв. Болдоггүй юм яг болгоё бүтээгээ очих бүх юм болдог. Өө $17. Өө баяа юм биш дээ. тон үржлэлээр яваад. Монголд бид нар чинь ингээл жоохон стресс бухимдалтай байдаг байсан тийм үү? Замын төвчл, утааны асуудал, тэгээ бараа бүтээгдэхүүн өсөж ийн гээл. Энэ дөрөд ингээд яг эндхийн одоо Судааны иргэдэн амьдарч байгаа амьдрал одоо дөрвөстэй хооронд амьдарч байгаа болон зөвхөн гадуур амьдарч байгаа нутгийн иргэдэн амьдралыг хараад харьцуулж юу бодож байна нэрээ? Ер нь бол үнэхээр Монголдо төрсөндөө хамгийн их бахархаж ирсэн да. Ямар сайхан оронд, ямар сайхан орчинд төссөн юм бэ? Хүн байгаа юмдаа сэтгэл хангалуун байна гэдгийг л ер нь мэдэрсэн. Та яар юу гэж бодож байна? Очоод нэг сайхан цээж дүрээс болтоо л гэж бодож байна. Тийм үү. Тэгээ манай Монгол элчүүд бас ерөөхдөө айгүй тийм нөгөө эмгтээчүүдийн хүндэлт юм бэлээ. Одоо ингээл юм хүнд ажил олонгуул одоо ер нь л ингээд элчүүдэн төлхөө хийдэж штэ. Тэгээд
Тэгвэл энд болохоор эсэргээр эмэгтэйчүүд нь ингээ бүх ажлыг хийдэг. Эмэгтэйчүүд нь яг юм нөгөө боол шиг байдаг. Тэгвэл эсэргээр манай цэргийн батальонд бол эрчүүд нь ингээд аюус эмэгтэйчүүдээ ингээд нэг хүндэтгдэг гэх юм уу? Ер нь Монгол эрчүүд одоо эмэгтэй хүнийг ер нь аюу хүндэлт юм байна даа л гэдгийг бас харж байна. Эрчүүдээ улам тийм хайрлах бах хүндэлдэг. Заавалжтай бас. Улс орон доктортой байх гэдэг маш чухал зүйл. Нэг бужигнаад хэлчих юм бол тэр сайхан тогтсон амьдрал үржиж ирсэн хэдэн 10 жилээр ингээд дуусчихлаа. Тэгээд одоо энэ эрснийх одоо эх орныхоо үндэс нь тэгээ үндэстэн сул байх, хэв нэгдэлтэй байхын ач холбогдлыг одоо манай цэргийн албач үнэхээр одоо би сэтгэлээрээ мэдэрч байна. За хөтгөрөө жоо